Манай спортын сэтгүүлчийн хоёр Америк нэгдсэн улсын Гуам арал дээр ажиллаж байгаа тэндээс ирүүлсэн мэдээллийг та бүхэнд танилцуулъя. Номхон далайн баруун хэсэгт орших Гуамын арал дээр Зүүн Азийн эмэгтэйчүүдийн хөл бөмбөгийн аварга шалгуурлах тэмцээний 2 дахь шатны тоглолтууд болох гэж байна. Америк нэгдсэн улсын Гуамын арал нь 540 км² газар нутагтай 160 гаруй мянган хүн амтай. Зохион байгуулагч Гуамын эмэгтэй хөл бөмбөгчд Улаанбаатар хотод болсон тэмцээний эхний шатанд Монголын багт ялагдсанаар эх орондоо тоглох хэрэгээ авч чадаагүй юм. Харин эхний шатны ялагч Монголын баг 2 дахь шатанд бүгд найрамдагтаар дуус Тайван, Хонконгийн багуудтай өрсөлдөхөөр Гуамд очиод байгаа юм. За Монголын эмэгтэйчүүдийн шигшээ баг Гуамын арлын хамгийн их хүн амтай Дедадо хотын төв цэнгэлдэх хүрээлэнд тэмцээний анхны бэлтгэлээ хийгээд байна. Энэхүү цэнгэлдэх хүрээлэнд Зүүн Азийн аварга шалгуурлах тэмцээний 2 дахь шатны тоглолтууд болно. Монголын баг бусад багуудаас хамгийн түрүүнд тэмцээн болох газарт очиод байгаа нь энэ юм. Улмаар ирэх өдрүүдэд бүгд найрамдалтаар дуус Тайван, Хонконгийн багууд Гуамд газарт гар байна. Монголын эмэгтэйчүүдийн багийн тэмцээний өмнөх эхний бэлтгэл орон нутгийн цагаар 15-аас 17 цагийн хооронд үргэлжиллээ. Монголын эмэгтэйчүүдийн хөл бөмбөгийн үндэсний шигшээ баг энэ жилийн тухайд түүхэндээ анх удаа олон улсын тэмцээнд өрсөлдөж байгаа нь энэ юм. Тэдний анхны тоглолт энэ тэмцээний хүрээнд Хойд Марианы арлуудын багтай хийж 3-2-оор хожиж байсан бол за олон улсын хөл бөмбөгийн холбоонд бүртгэлтэй анхны олон улсын тоглолт нь Гуамын эсрэг байж нэг тийгийн харьцаатайгаар хожиж чадсанараа Зүүн Азийн тэмцээний эхний шатанд төрүүлэх болцлоо хангасан юм. Өөрөөр хэлбэл Монголын баг тамирчид энэ тэмцээнд хожигдол хүлээгээгүй байгаа гэж хэлж байна. Гэхдээ тэд энэ сарын эхээр Тажикстан улсад болсон 2020 оны Олимпийн наадмын сонгон шалгуулалтын эхний шатанд Сингапуртай тэмцэж Тажикстан, Филиппин, Тайваны багуудад хожигдол хүлээсэн байгаа. Өөрөөр хэлбэл Монголын баг Зүүн Азийн аварга шалгуулах тэмцээний 2 дахь шатанд таарч ирэх 3-ны өдөр тоглох Тайваны багийн эсрэг хамгийн сүүлд энэ сарын 8-ны өдөр тоглох 9-тгийн харьцаатай харамсалтай хожигдол хүлээж байсан юм. За тэгвэл Монголын хөл бөмбөгчд эхний тоглолтоо 12 дугаар сарын 1-нд бүгд найрамдагтаар дуусын багийн эсрэг хийх бол 2 хоногийн дараа Тайвантай зулмаар сүүлийн тоглолтоо Хонконгийн багтай хийх хуваарьтай байгаа юм а. Эхний тоглолт хятадтай 12 сарын 1-нд 13 цагт 45 минутаас тоглоно. Хятад бол Азиа топ орнуудын нэг. Гүн манай багийн хувьд бол хятад тоглоно гэдэг шиг нэр төрөө хэрэгтэй. Азийн топ багтаа тоглоно. Сая бид нар Таджикстанаас Азийн топ баг бол Тайландтай нэг зоонд байла, Филиппинтэй тоглолоо. Ер нь бол тоглолтноос тоглолтод ер нь жоохон дурслагчаал. Тэр үед нь ер нь хятад багтаа бол ямагч гэсэн өөрхөө хэрийн хэмжээнд олно гэж бодож байгаа. Тэгээ ер нь манай зоонд ч нэг 3 хүчтэй өсөлтөгч байгаа. Тэгээ эхлээд ядтын багта дараа нь тайвны багта хамгийн сүлд Гонконгийн багта тоглоно. Тэгээ ямар ч юусэн 2 дуу шатн сонд өсөлтөгч юу аах вэ? Манай харин 1 дуу шатн амжилт үзүүлээд ирсэн болохоор энэ амжилтаа нь буур болохгүй. 2 дуу шатндаа өлтгөх төлөө бол байн төгс болцсон ажил ажиллах гал ихэнх сонголт хийж энэ. Ер нь бол өсөлтөгч ер нь ч юм. Тэмцээнээс бид нар бас сурах юм байгаа. Маш их туршлага өмтүүлж байгаа. Хөөхдөгчс миний ч удаа